Чи тэнд л ганцхан. Одоо энэ дэлгүүрээр орж хүйтэн уух юм авч ууя. Яагаад гэвэл энэ хүний ажлаас гарсан өдрийг тэмдэглэж байгаа учраас. За тэгье. Энэ гоё хөлтөөс 8 болж байгаа юм. Йоо, тийм биш. Fuck. Йоо, тэр 8-аас гоё байдаг юм байх даа. Эрзэн шиг. Тийм үү? Муухай тийм. Хм. Оо, энэ ч бүр нүү калмар нь энэ биш. Нүү ийм байт юм уу? Coconut ш тийм ээ. Grapefruit. Наа чи хэр юм бол? За нэг Хүйтнийг. хүйтэн байгаа шүү дээ. Үгүй ээ чи хүлээ. За. Би өөрийгөө яаж оруулах вэ? Албан ёсны Оо, бичсэн байж монголоор тий. Албан ёсны юу юм уу гэ? Үхрийн мах юм байж тээ. Үхрийн мах, сахар гавс. Аа. Сахартай. Тийм байна. Тэгээ шууд хэрэглэж болно гэж. Угаасаа Юу вэ? Ямар жоох юм бэ? Тэгээ наад чи угаасаа Маркетинг гэсэн юм биш үү? Үгүй ээ. Гаднах шүү дээ. Борц аймар удаан ингэж зарцуулж иддэг гэсэн. Хатаа надад Сингапур төрсэн залуу цаанаа л өөр байдаг. Аа. Тэгэж хэлсэн юм уу чамд? Тэгтээ хатнаа энийг үзэж байгаа бах та. Үзэх бах та. За. За 12 цаг болохоос өмнө архи авах гэж байна бид нар. Архи биш ээ, пив. Одоо яа нэгнээс хойш. Чи ямар тэнэг. За өнөөдрийн адал явдал дөнгөж Тий, дөнгөж Ямар Улаанбаатар. Юуны гадаа юу байна? Баццгээ. Ганц. Энэ чи талж байгаа. Манай За. Би тэгвэл бичлэг ингэ зодолтой шүү гэж. Аа? Тэгвэл Алтайгийн бичлэг байна. Хэдэн сая хүрэх болоо? Онгоц. Суулга наад чихээ суулга. Энийг нэр авч явъя. Хүчээр авч яв. Тэр удаж ирэх юм болно. Тэгэл ирнэ штэ. Хонж монох Хонохгүй штэ. Энэ бараг. Түрүүний гана чи тэр түрүүний автаад үзүүлтэй. Биш биш яасан? Яасан. Аа. Аа за. За. Тэ. Түрүү гоё гэсэн юм аа. Рэпер Канза. 360-аас ирдэг цаг байна. Энэ бол энгийн тоогоор байна. Эсвэл ром тоогоор. Хэрвээ хүсэх юм бол Хэрвээ та энд юм хийж байгаа бол ингэж цаг байна, ингэж хийж болно. За тэр ширээг нааш нөгөө Энэ бол бас техник технологийн дэвшил. Өөр танилцуулбал энэ бол одоо Тайхар чулуу. Ууж над нарийн дээр бол манай эгч заяа. Тайхар чулууг одоо ингэж Танай эгч юм уу? давуулж чулуу шидсэн хүнд мянган хонь бэлэглэдэг эртний сайхан Монгол ёс байгаа бас. Мэ. Тэгээ тэрнээс гадна одоо энэ бол энэ багана бол эртний багана. Чойжин сумын бараг 3000 оны багана. Мэ. За энэ шиг бол одоо 4X гэрэл гээд гэрэл байна. Энэ бол 4X гэрэл байгаа. Хоноос яа. За самтаа Одоо зүгээр Ганцаараа зөгөөдөг. Би яг нөгөө буландаа ганцаараа ингэж. Чи нэг огийсэн. Би ингэж. Намайг шаш нэг оги ард яалаа. Ард ингээ бүксээ үлээ. Би өстө Тэр яаж ч лөөхийг гал асаагаад ингээд хүмүүс зэрэглэмүүд ингээ бүлгэлдэн шүү. Тэр шиг шаардж шүү. Primitive Walking бүжиг хийгээ шаа. Гэсэн чинь тэнд нь гана ингэсэн шүү. Ингээ Гана яг ингэж үз яг тэгж Яг гана яг ингэсэн байсан чинь хүмүүс ингээ бүжиглэсэн. За тэр хоёр Тэгсэн чинь тэнд л ганцхан. Ман бүр аймар. Аа. Энэ тэгсэн чинь Зүгээр ингээд нөө юуг нь тех ингээд нагалцсан. Кроватаа гараа хийсэн. Янз бүр байсан. Таньдаг охин ингээ хажууд нь зүгээр ард нь ингээ хараа зогсож идэв шүү дээ. Нүдээ нээсэй. Оо сайн уу ах юм даа гэж. Йоо би танд энэ таныг харах юм бол зөндөө зогслоо гэж нүд бараг ингэ шээ. Tomorrow. Кадр тасарсан өглөө сэрсэн байдгийм. Түш. Йоо, би энэ та бүр тассан ууч аймар шааж байна писта. Миний бүл юу болчихсон юм бэ писта? Аль надад бичтэй писта. Одоо би бичлэг мичлэгэнд ормоор байна. Би хүн зодож модмоор байсан. Гэхдээ яг юу болсныг мэдэхгүй байна. Уухан байна, уухан мах уу? Уухан байна, байна, байна. Гана тийшээ ороод хоёр пи Ганцоо. Зодоо исэн. Би яа ёо салгаж чадахгүй писта яах вэ? Тэгсэн чинь Гэвт хаанаас ч юм гарч ирсэн те. Тэр хүн гой гарч ирэлтэй байсан. Өө болоо. Шүү дээ. Ачаас өгөрцөн идсэн бас гоё шаж байна. Монгол бас шар тайлалтай арга уу? Энэ зуурагаас ирсэн. Take on me. Өгөрцөн ч бас усархаг л та тий. Хэсэг тэр. Уул нь гоё байсан шүү дээ. Гоё байсан, тэгээд яасан? Төгсгөл. Төгсгөл нь жоохон сонин болчихсон шүү дээ. Төгсгөлийн найр Ариука яг бид нар юу болсон бэлээ? Аа? Юу тохиолдсон бэлээ? Санахгүй. Үгүй. Машин дуурай. Яагаад тийч ингээд хөдөө ирчвээ? Ирчвээ. Ирчвээ. Машины дугуйныг гарсан байна. Бид нар яагаад хөдөө байгаа юм бэ? Болтынхаа газрын ойролцоо ирсэн байна. Аа. Гана энд Ганзаа влогийг байнга үзээрэй. Аа. Йоо! Ямар хоол идэж байгаа юм бэ? Ноц. Spoil. Спойлердэж болохгүй. Ганцаа шүү дээ. Аймар юм байл. Өчигдөр яасан? Ямар хоол авч байгаа? Аа, энэ шницел авч. Энэ гоё харагдаад байна. Энэ нөгөө нэг шаахантай байсан. Йоо! Бүгднийг бичиж авсан.